За манайхан багны тээврийн бүрх төрго тээврийн компани нөхдөд бодлон энэ гомтын зөвлөлийнх нь одоо бүгд сонсож байгаа ойлгүй дээ. Арах хэмжээ үнэхээр одоо энэ шатандаа хүрээд ингээ хүч хөргөх гэдэг бол бид нар ч бас тодорхой хэмжээний үт хүртэл ингээ хатгахад хөдөлдөг тийм үү? Бидс бас тодорхой хэмжээний жагсаал цуглуу дараагийн арах хэмжээ наад хорой гэсэн задлаа бид нар гарыг бүгд бүгд зам дээрээ гарыг тэгвэл. Би одоо ингэж урайлах шатанд хүрчээд байгаа нөхдөд. Одоо болимор байна шүү дээ. Яа, амрыг яа. Тэгээ яриа ер нь 2-3 өдөр л сонслоо нэг үг хэлэхэд. За, PCR-ын шинжилгээ тэр ирэх суул гэдэг энэ юмнууч бүгд эрүүл мэндийн байгууллагын ажил шүү дээ. Яагаад бомбын зөвлөлийн ажил гэдээ та нар ингэж ойлгоод байгаа юм бэ? Хам бүхцмийн хайрхан багийн шуурхай штаб дээр хүсүүтийн эмчнэр ажиллаж байна. Давхар аймгийн эрүүл мэндийн газрын эмчнэр ажиллаж байна. Энэ хүмүүсээс яагаад асууж болохгүй байгаа? Бомбын зөвлөл наад чи ямар хамаатай янаад юунд ч шинжилгээнд чирн ямар хамаатай. Ойлгомжгүй юм их хүн та нарыг ярьж байгаа юм чи. Нэг л туулширсан хүмүүс, нэг л их одоо хууль ус ийцэн хүмүүс одоо нэг чимиг уулаад хулгана зүгтлээ гэж бодож байгаа юм уу? Байж л шүү дээ, ажлаа хийж лэн. Энд дэр яагаад одоо нэг бүхнийг бомбын зөвлөл рүү чихээд байгаа. Би энийг л ойлгохгүй байна. Эрүүл мэндийн газар хүсүүдгээд хүмүүс байна, эрүүл мэндийн газрын хүмүүс байна, тэр хүмүүс наа шинжилгээ авч байгаа шүү дээ. Тэгээ бомбын зүйл наад шинжилгээнтэй чи ямар хамаатай юм? Ямар сони юм ирцгээд юм бэ? Хамбөх сумын засагдрагын захирамжаар л энэ бөмбөлгний асуудал 28 хоног дэргэл юмдран тэр хамбөх сумын засагдрагын захирамжаар явагдчихсан шүү дээ. Захирамжийг нь би одоо энэ дэр бүрэн хэрн тавиад чи та нар өөрсдөө унш судал. Тэр захирамж гаргасан үн өөрөө тэр юм аа мэдчихэе бол захирамж гаргасан юм байх үз. Ер нь бол захирамжаар л хилийн ялтын хэдэн байгууллагууд л үр өгсөн байл шүү дээ. Бусад удирдлагын хэдэн байгууллагуудад хэлтэр үүргийг л хэрэгжүүлж байгаа бус орон нутгийн дээр үйл ажиллагаа бол юу ах юм бол удирдах систем бол тэр хамгийн цөмийн засаг даргаыг л засаг даргаын гаргасан захирамжийг л хэрэгжүүлж шүү дээ. Өөр ямар нэг юм алга байна. Заа сайн байна уу, сайн байна уу? Та 3 хоног сонсчиж 3 хоног өгүүлбэр ярьдэрч юм байна. Би одоо энэ ашиг бомбын одоо энэ өөрсдөөрийн үйл ажиллагаанд одоо 16 оноос хойш тасралтгүй одоо тэнгэрийн менежерээр ажиллаж байгаа юм жоо компани тэнгэр ажилчин менежер боондорж гэж юм байна. Болсон болоо бүх асуудлыг одоо ирээсээ наадуулчин. Аа бомбын зөвлөлийн гэж хийчихээ. Бомбын зөвлөлийн гэж хэвэн. Одоо тэр төрөнгөс байгуулгын 15 гишүүн байгаа. Бомбын зөвлөлөөс юм шийдвэр гаргасан гэж. Автивер дээр яваад очив. Бомбын зөвлөлөөс юм гэсэн. Хөшүүд дээр яваад очив. Бомбын зөвлөлийн шийдвэр гаргасан. Та нарыг энд хариулт өгөл дөө. Яагаад заавал бомбын зөвлөл гэж энэ хүмүүс чинь ингэж хэдэв. Тэгээ бомбын зөвлөл дээр очиод уулзъя гэхээр аа. Бичиг заасан хүмүүстэй уулзахгүй ээ. Тэр мэдээ хайгаар явуул. Тэр төрийн бас байгуулгаараа дамжуул. Ийм л хариулт өгч байгаа шнь. Тоогоос хариулт сонсохгүй хүлээгээд байна. Тодорхой үйл ажиллагааг жигдэх явуул чи ажил хий чи гэсэн чин сэтгэлээсээ ингээд зүтгэж байгаа шнь. Тэрнээс өнөөдөр зүгээр нэг орж ирээд хүмүүс гараад нэг хэдэн жолоочлороор одоо хорж наад тоглох гэж байгаа асуудал биш шнь. Та нар ч гэсэн бас наад үйл ажиллагаа хэв яваад өгтүүл гэсэн та нарын ажил гэсэн үйлдвэрт ажлыг үзүүлчихсэн гардаг юм байгаа үстэй. Тэр засаг та нарыг тийм байдлаар дээрээс төгөлж явуудаа үстэй. Тэнд очиж тэг журам тогтоо. Тэр болохгүй байгаа нөхцөл байдлуудыг ширгээ. Сайжруул. Экорнийн эдийн засаг болсон эдийн засгийн хөшөөр болсны экспортын нөөсний ажлыг жигд зохион байгуулъя. Тэгш байралтай байлгаа, шудраг байлгаа гэж явуулсан. Одоо бомбын зөвлөлд хурдлаа гин хурдлаа гин. Тэр 120 хэдэн бөмбөлгний жагсаалтыг одоо өнөөдөр хүртэл хил гаргаад тавьчихсан хаа байгаа юм бэ? Та нар ингэж өнөөдөр юу шийдвэрлэсэнтэй өнөөдөр ингэж уурлаа бухимдаад өөрөөсөө зайлуулад өөрөө бусдад хүлхээд байгаа юм бэ? Энэ асуудал та нар шударгаа тавь. Ингээс хаад дийлгэж шударгаа тавьж байгаа шүү дээ. Бид нар ирээд энэ төлөө сайн бидний өдөр ирлээ. Тийм асуудал шийдвэрлээ. Ийм гомдол өмчлөрлээ. Эний чи ингэж шийдвэрлэх та нар тавьчих хаа байна? Тийм алга шүү дээ танарт.
карт баригдсан байгаад нүдэн тарагдчих юм аагүй шүү дээ. За хундгаа болоод ажиллаж чадахгүй гэдэг тодорхой болчихлоо шүү дээ. 3 хоног сонссон гэж шүү дээ нэрэг. Энэ бол хамгийн төрийн байгууллагын төрийн удирдлагын албаны хүмүүсийн хамгийн том эмгэнэл. Энэ бол Монголын төрийн байгууллага бүгд энэ хууль хэрэгжүүлэх байгууллагын эмгэнэл одоо эмгэнэлд хүрсний хамгийн том жишээ. 3 минутанд хариу өгөх ёстой. Удлаа гэхэд 30 минут. Тэгж энэ төрийн байгууллагууд өөрсдөө зохицуулах менежмент хийх ёстой. Одоо ингээд нэг хүн эрэх хаслаа гэж бөмбөлгөр нь өдөр өдөр төрөөсөө нэг нэг дээр үе одоо нэг манжийн босдгын үед нэг хэлбэрд үлдээсэн тэр шиг ярьсан толгой дараал нь чаддаг. Яг ийм системд орчоод ичтэй наач. За өнөөдөр нэг маргааш тэрийг нөгөө тэрийг тэрээс ярьсан сэлмэ хэрэгцэн яг толоо зогсчихдаг хашаа мундар гараа дэр готл ярьсан үүжиг огтлдаг. Ийм системд орчоод ичтэй. Одоо тэр 94 дүрэ бөмбөлг гэдэг байна. Тайван зогсоол дээр тусгаарлагч гэрч тусгаарлагч байгаа нөхдүүд. Тайван зогсоол хоолыг хийж өгч байгаа. Нааша цаашаа хинтээч холилдоогүй, хутгалдаагүй. Театр ороод шинжилгээ өгөөд ирвэл гэдэг нь тогтоогдоо гарч ирээд тэнд хоригдоо байж байгаа. Тэрнээс хойш хавдлын үсээгүй. Тэгтэл яагаад Монгол дээр ингэж асуудал гараад байгаа юм? За, бомтын зөвлөл маань а бүмлэг хуурийнхаа асуудлыг их тал шилэн болох хэрэгтэй. Энийг одоо маш олон компани маш удаан тавьж байна. Хундгаа гэдэг хүн бол байхгүй болсон. 3 хоног сонсож байгаад одоо гарч ирээд нэхитрүү чолоо шидэж яах шиг байна. Хөрхийн нэг юм өсвөтийн ядарсан эдийн эмчнэр лөө чолоо шидэж яах шиг байна. Тийм юм байхгүй яах вэ? Таны шиг юм дээр нэг өсвөтийн юм асуудал хийгээд байгаа юм уу? Энийг бол хөрөнгөчнөөтэй нэг компанид давмгалж мөнгө өгч ажил хийлгэж байгаа юм уу? Баса би танай компани ямар аргаар бөмбөлөг үүсгэсэн бүх материалыг чинь бас гаргаж ирээд тавьчихад бас бэлэн л байгаа шүү. Ер нь бол зүгээр чи ганцаараа хилтэй хамтаа биш шүү дээ. Хоёулаа хүл шүүх цагтаа дээр уулзч болно. Чи миний юм авсан гэсэн баримтыгээр олж аваад ирээрэй. Би чамд амлая. Наан ч байгаа нэгч бөмбөлөг над ямар ч хамаахгүй ойлгосноо чулуух хэлчих би чамд. Харин чи тэрнийх орон дээр дугуй байгаа тэр автэвэр өмөрөд байгаа тэр автэвэр өмөрөд байгаа тэр амар зай адресээ чи асуултаа болж хайгара мэдөө ямар том гар орж Артер үцэд оохтод наадмаача багийнхан бошууд хэлж байгаа штэ хундгаа мөх тулаг гэдэг энэ хүмүүс болоод ажил хийхгүй юм байна оо юм зохион байгуулалтын бүмлэгийн шилэн болгоё давхар явж байгаа хүмүүсийн сайхан бас ер нь юу л гарч ийн лээ тэ өөрөстэй юм ярьж ийн лээ Атач ус ярьж ирсэн. Үгээр болохгүй юм байна аа. Арай л тэндгүй байна аа гэж. Тэр онцгой байдлын тэр ууган гэм бид нэг нөхөр эртэд яаж штэ. Бомбын зүйл шийдсэн. Гарахгүй байгаагийн үлрэлийнх нь биеч юм бичгтэй. Цуцал биеч юм бичгэд цуцал гарах юм жаав гэж ярьсан гэсэн. Тэгэр энэ бомбын зүйл таны шийдэж байгаа асуудал шүү. Та ийм асуудал даалгавар өгөөд гэдэг юм шүү. Ард нь та өөрийгөө аваад үлдээд болтчих юм шүү. Хоёе чи болоо юу амар заяа маяа чи хоёо гарга тавь заяа гарга тавь хаан шургуулж компани аюутлаг компани тэрүүл ажиллагаа болоод өнөөдрийн хүртэл үйл үзэн явж байгаа компани заяа чи бүх юм гарга тавь бүх юм ийл тавь хоёлаа ийл шударгал үзье чи наа бөмбөлгийнхөө хуварийг ил гарга тавьчих бүх юм шударга ил болгочих оо би тэр амар заяаг би өмөрөж юм чи одоо ястаа хэр сони юм ярьчлаа шүү А би одоо энэ бичлэгийг чинь завхлан сайдад явуулж үзүүлнэ. Мөнхтүүдгээ давтвар танай хувийн өмч юм шиг байлээ. Би ойлгосон зүгээр яг уу. Ер нь нэг амар зай гişүн ингээд явхад давтвар танай давтвар амар зай дээр юм хийгээд явхад танай аж ахуй нэгч чулуухгүй танай аж ахуй нэгч шууд давтврыг өмөрөөл ихэлсэн. Давтвар бол гоё давтвар гэж ихэлсэн. Одоо танай авторын хүүхдүүд гэдэг танай хүүхд юм байна танай компани юм байна автивер үндэсний төвчтэй танай компани юм байна ойлголоо би автивер нь ч гэсэн нэг үгэлэхэд хаан сургуульчиг ингэн хаан сургуульч хаан сургууль гэж бомбын зөвлөлийн хурал дээр дуграад байдаг юм учиртай байна би ойлголоо хам
хамаатан сад нь найз нөхдийн хүрээлт олцсон болохоор тэгэд дуурайд байгаа юм. Зөв юм байна. Аравхгүй автоны үндэстэд хүн тэгэд дуурайд, даваа нэмж тэгэд дуурайд, бүгд тэгэд идэх. Хаан шургуул, хаан шургуул шургуулж тэгэд идэх. Ойлголоо. Танай хүүхдүүд болохоор аравхгүй юм байна. Энд орд ирж юм хэлэхгүй уус, нам дуурж байгаа энэ ахтын үрэх юм хэлэхгүй уус. Яагаад тэгвэл наадуулч бүгд хаан шургуул гэж ярьдаг учраас юм дуурахгүй гоо. Ойлгосноо. Айгүй гой гой хундага чи яг би чамаг уурлуулаад нөгөө ийм яриа сонсох гэсэн байхгүй. Зэргийн хүмүүс ч өөрхи чам шиг байдгүй шүү дээ хөшөө. Чи чи айгүй амархан хорхи юм стресстэйд хамаг юм ярьж чи. Та чамаг би өдөөх гээд байхгүй юу? Миний хөшөө. Би тий бачуур тайван миний хөшөө. Наад автер хүүхдүүд чинь бас наад бүмэлхий хил болгоё, шилэн болгоё гэж зөнтөл юм ярьж байгаа. Тэрийг хордог хүн чамаг гэж хэлсэн шүү дээ. Дараа 126-аас хойш одоо нөгөө шинээр үүссэн багуудын цэ бичиг нь хэзээ хэвлэгдэх вэ? Тэр цэ бичгийг хэвлүүлж авмаар л байгаа тай хүлээгээд л энэ юусоо дээрээ шийдвэр ирээгүй гэд хэвлжихгүй байгаа тай. Октөбрийн үндэсний зөв хэдэн дүүнрээ сургуулчаад ихэл би ямар угаан байна да. Аргагүй өмөрхөн зөв зөв дүүнр нь угаан ч зөв өмөрхөн зөв. Ажи хонтоо сайхан ир хүн шиг ингээ сайхан юм аа гарга тавьчих өгшөө. Сайхан бүмлэгөө шилэн болгоцсон алив ингээ тавьчи. Сайхан юм аа гарга минь өгшөө. Гоё байна шүү дээ. Чи ингээ гоё чамаг ингээ 3 хоног хөрх амтай нохон гөл шиг ч юм уу. Таргунд байгаа нэг тийм таргуны нөхөнд байгаа жижиг юм өнгө шиг амтан байж байгаа орчин чи гарчрээ сайхан юм аа яриад ингээ сайхан юм аа ил болгочоо ч гоё байна шүү дээ. Өгшөө яриа. Хойлоо сайхан ярилцъя. Автоврын үндэсний төв 150 бөмбөлгийн жагсаалтыг өөрөө гаргаж ирсэн шүү. Ямар компани, ямар аж ахуй нэгж, ямар хүмүүс аль бөмбөлөх тугаг хилийн ялтын байгууллагын мэдхгүй шүү яг үнийг хэлэхэд. Энэ дотор өнөөдрийн байдлаар 15 машин, 5 жолоочийг 24-өөс 27 бөмбөлөх давхцуулж хийсэн үйл ажиллагааг нь одоо би энэ цагдаан байгууллага шалгуулахаар өгч байна. Энэ бүх үйл ажиллагааг автоврын үндэсний төв хийсэн шүү. Би зүгээр шалгуулах хэлчихэ. Би хариуцлагатай шиг л энэ дээр бүр. Яг тоо анда чи хундга ингээд юмудаа сайхан гаргаад бай. Гой гарах хэрэгтэй байхгүй. Энэ автори үнцэн төв шиг гараад ирчихээ. За ийм юм байна аа гэж. Цаг юмаа гарах. Энд чинь ингээд бүх дотор байгаа юм чинь гарч ичээд энэ хувийн хэдийн хвшлүүд чинь чамаас ойлголт авна шүү. Нийлэг том хүн ерөнхийлөгчтэй ярьчлаа, ерөнхий сайдтай ярьчлаа, сангийн сайдтай ярьчлаа гэдэг. Нэг л том хүн яасан том юм чи? Арахгүй ш тавтыврын үндэсний төвд хамаг юма хийж аваачиж дүүнрээ шургуулсан чи арахгүй ш чи. Окей, та юм ч одоо тавтыврын үндэсний төв юма гаргадаг нь болов гаргадаг болж таарлаа. Хундга дарах бол одоо хилчлээ ш тий. Би нэг сонсох гэж л одоо ингээд юм яриад ирсэн баггүй юу. Та ингээд ямар нэг юм ч очих нь гарнаа. Юдуусаа гарна. Зөвхөн одоо наад энийг цайхан дотроо орж болох болохгүй гэж яжгаад идэвээр гаргасан дээ ш. Миний яг новшин уст бүх төрлийн байгууллагын бүгд сонсож байгаа. Хэн тэгвэл хариулт өгч байгаа? 3 хоног сонсохдоо тэр хүмүүс хариулт өгсөн юм уу? Аа. Нэг бод хоёрыг тунгаараач. Яста гой наа. Гой гой гой. Чи яг чи ингэж хэлэх хэрэгтэй байхгүй. Ингүүд одоо нөгөө дуурах хэрэгтэй байхгүй. За би ерөнхийдөө ерөнхий сайд явхлантаа ярилаа гэж хэлээ өгөө. Би мессеж явууллаа. Энэ байдлаар ингэж ажил удаашрж байна. Шир хондгоо мэдээ 3 өдөр сонсдог ийм даргатай байгаа учраас ажил удаашрч байна. Та тэр үнцэд уман өөрийн хуварыг аваад нөрчөж батлуулд юм байна. Тэр үнцэд хуваар хийдэг юм байна бүх юм дээр. Эрдэнэ жаргалдарга та миний юм авсан гэсэн баримт танд байгаа гэсэн. Би таны нэг дүгэлт дуудыг өмнө нь хэлээ. Авсан баримтыг шууд гаргаад ирээрээ. Нуу цагаа худлаа нэг попроодох юм байхгүй шүү зүгээр. Авсан баримтыг гаргаад ир хоёул өдөр тагнуул цагтаа дэр нь уулзээ. Хүний нэр төвд халдвал халдсан шиг халдараа. Битээ дутуу цохороо. Үнэнээ хэлчих юм бэ. Хундаа дараа сайн байна уу? Энэ манай 94 дэх бомбыг одоо ганцхан жолоочос ирэг гэж гарч байгаа юм. Тэгтэл манайх 50 цусгийн бүр баруун булнд нь байгаа баруун талд нь. Тэгэд тэндээс бид нэр юусоо хоолол авдаг бусад үйлчлэгээ цэвэрлэгээ мөрлөгөө бүгдийн өөрсдөө гаднаас ямар ч хавтал авдаггүй машин дээр хүртэл 50 цусгалд байрладаг байхгүй юу. Тэгтэл одоо ирэг гарсан гэсэн мэдээлэл ирсэн. Тэгэд дахин шинжилгээ давтан авъя гэхээр юусоо авч өгөх байгууллага юу байхгүй.
шинжилгээ дахин авах боломжгүй гэд ингээд өгдөг. Жолооч маань би дахин шинжилгээ өгнө надад гарсан байсан. Ямар ч тийм одоо биеийн байдлыг өөрчлөгдсөн юм байхгүй гэд ингээд өгдөг. Энийг яаж шийдвэрлэх вэ? Бид нар хөөс өдрөө ярихаар бомби зөвлөл мэднэ гэж ярьсан. Аа, тэр үндсэн төвөн залуучууд орж ирээд энэ дээр тайлбараа тавиа. Хундга дарга юм хэлчлээ. Тодорхойос товоос тодорхой хэлчлээ. Таны хэр хилтэй хамтаа хамар дороо хошуутай юм уу хайши? Сонсоол байлаа энэ зин зүйл дүр бүр дормтолж эхэлж байна ш танаар. Юу гэсүг юм? Авсуусан гэдэг материалын ил болгочороо Эрдэнэ жаргалдарга шулуу хэлчээ. Хамбар сумын хуучин засаг дарга ил болгочороо. Миний авсуу гэсэн юмнуудыг ил болгочороо. Тэгээ шууд уулзъя тэрэн дээр. Өөр юм байхгүй надах тарьча. 3 сар шахам одоо ингээд тусгаалтанд ороод одоо хүртэл орч чадаагүй 2-3 жолооч байгаа. Бүр одоо үнэхээр хэцүү. Бусд нь хүртэл гомдолтой байна. Бид нар үнэхээр дахин шинжилгээ өгмөр байна л гэдэх юм. Энийг одоо яаж шийдвэрлэх вэ? Дахин шинжилгээ өгмөр байна. Чумдаа юм чи. Одоо би энэ дахин шинжилгээ өгөхөд хэнт хандах вэ? Мэйлэр ингээд ямар ч хэсэн явуулаараа гэсэн бид нар мэйлэр ямар ч хэсэн ёо мэйл хаягаар бүх хүсэлтээ явуулсан байгаа. Хундаа орондоо гамрыг ирья. Би чамайг хундаа гэсэн нэр хэлээг байгаа шүү. Хоёрдугаар та хувь чадар ордоо би баримттай надад ирсэн мэдээлэл гэл би өөрлөч явуулаад тээ. Тэгээ чумдаа юм чугна нэг шинжилгээ аваад тэгэд шийдъя. А төргөвчлснээр яган тестээр нь авъя гэд ингэсэн чинь бас л одоо болгоо ячлаа. Дээд чүлэн хориглож байна. Одоо шинжилгээ авахгүй гэсэн гээд ингээд бас зогсооцсон. Одоо дахин нэг л ямар ч хэлсэн нэг төргөвчлсэн шинжилгээ авч ийж гаргамарах юм. Эдгээр одоо үнэхээр энэ одоо манай жолооч нарт бол одоо үнэхээр хамт ирсэн 3 жолооч нь бүхэл бүтэн 3 сар яг уу хамтдаа байж байгаа жолооч нараас зүв зүгээр ажиг чинь ганцхан тэр суул эрэг гараад эрэг гарсан гэж байгаа суул эрэгч биш эрэг гарсан гэсэн. За би жолооч нараас үнэн бод мэдээллийг авъя. Би энэ дэрс ядарсан жолооч нарын төлөө бас нэг мэдээлэл өгье л гэдэг нь бүр бүтэд байдаг. Жолооч нар богод хятад тал энэ хүмүүсийн өгсөн мэдээллүүдийг өгч баа. Бусдаар би энэ одоо юу гэдэг би хундгаа гэд нэр зэрэг хундгаа тэгсэн хундгаатай байлдъя гэж би хэлээг байгаа. Дүгэл дуудаад өх юм байхгүй хундгаа дүү. Муудад цайц юм байхгүй. Би жолооч нар өгсөн мэдээлэл би нийтэд хэлэхгүй хувь чадруугаа би хариу үйлчлэл болсон чи авахгүй байна. Би чамраа энэ хүмүүсийн ярьсан мэдээллийг л би чамраа өгөөд тийм үнэн бодлыг мэдэхгүй байна. Тийм баримт маримт явуулаа хэрэггүй тэр цагтаа авилгатай тэмцэх газар тагнуулт нөхчих шулуухгүй гэж би наадах чи үзмээргүй энэ сонирхол алга. Нэгдүгээр энэ төрийн байгууллага гэд ганц нэг бомбын зүйл хундах гэж цолоод байгаа юм байхгүй. Цаана ч гайлын байгууллага байна, мэрэгжлийн ялтын байгууллага байна, автоөр байна, эрүүл мэндийн газар байна, хамбогт сумын шуурхай штаб байна. Тус тустай үүрэгтэй танаа тэр хамбогт сумынхаа засаг даргын захирамжийг эхлээ уншаад үзэлтэй. Тэр засаг дарга чи юу мэдээд тгэл захирамж гаргасан юм бэ? Яах гэж үүрэг өгсөн босоолцолтой байгууллагуудад яах гэж чиглүүлсэн? Тэр хүнтэй та нар эхлээд нь уучраа олох гэж үзсэн юм уу? Хиний шийдвэрээр тэр хүн захирамж гаргасан юм? Энд дээр энэ хэл давааны сонсчихоо чи энэ ста юунд дээр энэ групп төр байж байгаа нэвтрийн нөхдүүд байж байгаа хариултаа хэл. Яахаа та нар бүх юмыг хилийн хэлтэн байгууллагын хилийн бомбын зөвлөл мэдэн хундах мэдэн гэж солиорцоож байгаа. Энийг хариултыг хэл та нар. Чигэл чиглийнхээ үүрийг та нар хэрэгжүүлж байгаа ш. Чигэл чиглийнхээ эрх мэдэлтэй байгаа ш та нар. Бичиг худлаа яриад байгаа нь хуваар хийх болон бүмлэг үүсэх болон та нар дандаа цагийн болгож хурал яг эхлэхэд цагийн болгож оруулж ирж байгаа ч юуг нь чанаулахгүй юуг нь харуулахгүй та нар юм хийх гэж байгаа юм сте. Энийг та нар тайлбарлаач. Авторын байгуул энийг тайлбарлаа. За хамгаа дараа та уурлаад бүхэн тараад хэрүүлэн ялм хуваалцах гээд гар ханцуугаа шамдаа хутгаа уцалтад ороод ирж болдго юм байна. Бухимдсан, саадсан, хүлээсэн, жолооч нарын асуудал шийдэх гээд ингэж хариу хэлж орж ирдэг би лүү. Өнөөдөр яасан сүрхий ууртаа орж ирж байгаа юм. Та тэр хийсэн ажлынхаа нөхцөл байдлыг нэг тайлгнаа тахаач. Та ямар энэ бомбын зөвлөлөөр нь ямар их мэддэг юм бэ? Ямар үүрэг ариалтай хүмүүсийн тавьсан санал хүсэл шийдвэрлэх асуудал бүгд тань дээр очиж шийдэгдэж байгаа.
нь энэ бомбын зөвлөл мөвлөл гэж хүн байгаагүй байж хат. Ав тэрч ажиллаа хийдэг байсан, хэрийн зэрэг шатлыг гайлж ажиллаа хийдэг байсан, сайхан ингээд явдаг байсан шүү дээ. Одоо энэ ковид 19 гэдэг өвчин гарснаас хойш бүтэн жилийн хугацаанд одоо ингээд тонсолж байна. Тосхон зөвхөн хөрхийн хэдэн жолооч хохроод байгаа. Энэ хохирлыг шийдвэрлэхийн тулд энийх өвчин ингээд ялангуулын хөөгдөж гараад байгаа бөмбөлгүүдийн яаж шийдвэрлэх вэ? Яавал энэ нэг суртын үйлдэл хурдан явах уу гэдэг талаас нь таны гаргаж тавьсан чинь бодлого шийдвэр ямар юм бэ? Тэрийгээ зүгээр хэл гаргаа тайлгнаа тавьчаа шүү дээ. Хэдүүлээ ингээд ажлаа солилцоод явъя л да. За хундага дуу бас тэгж болохгүй ээ. Би хундага тэдэн дүрг авцсан тийм авилгал авцсан хундага гэсэн юм байвал тавиар би бол яг тэгэд нэр заасан юм би над группудад би хэлээгүй шүү. Би надад тийм ёс зүй байгаа. Хоёр дугаард хамбаг цумын засаг дарга таны гаргасан захим шийдвэр засаг захиргааны нэгжийн тухай хуулиар энэ бүс нутаг таны дүрм журам захимж ингэж биелж явж байна. Та тэр жолооч нарыг амьдрал дээр буусан шийдвэр гаргаагүй байна. Та ийм одоо шийдвэрийн баталгаажуулах хэмжээнд ажиллаж чадахгүй байна. Та хамбаг цумын хайрхан багийн шуурх ажилтавыг өнөөдөр хинч хоёр цэцэрлэгийн багш ажиллаа байж байна. Тийм хэрэггүй. Шуурх ажилтаа хамбаг цумын шуурхай хайрхан шуурх ажилтаа ямар ч одоо шийдвэр гарах захимж биелүүлж ажиллахгүй хоёр цэцэрлэгийн багшаа буцаа татаа гэдгийг би албан ёсоор засаг дарганд норж хэлсэн. За банкны зөвлөл өдрч хондгой дарга та яг одоо үнэхээр одоо хариуцлагатай ажил хийж байгаа гэж үзэж байгаа бол өөрийнхөө хариуцлагын хүрээнд та энэ ганц нэг ингэ гараад зогсцсон одоо буцаардсан байгаа группүүдийн бөмбөлгүүдийн дараагийн шийдвэр иртэл надхаа цагаан аднаас гаргуулгүй ямар төр азанч тэр орон чинь арайч нэг тэр хашаа дотроос гадагшаа нэг ковид алдаад тараачихгүй байх манай ажихуй нэгжүүч гэсэн хэрний тиймэрхүү хэмжээний хариуцлагатай жолооч нарын ухамсарч гэсэн бас тодорхой хэмжээгээр дээшилсэн байгаа. Тийм учраас яарын нэг цагдаа төрийн байгууллагаар далаалгаа хөгөө гаргадаг асуудлаар ухсаачих. Миний чинь хүсэж байна дараагийн шинжилгээнийхээ хариу бид сонсъё. Давтан шинжилгээнд оръё. Тэгжээж асуудалт хандмаар байна шүү дээ. Сонсож байгаа төрийн байгууллагууд хариултаа хэлээрэй хөөе. Чиглэл чиглэлээр хариултаа хэлээд яваад байгаа та нар. Хил аман татцсан юм шиг шалчих болчих гээд одоо ара хутгаар юм яриад байлгүй шууд одоо надад энэ групп дээр ярь та нар. Нэгэнтэл нээс юм бол энэ группийг хүмүүсийг татаж оруулсан юм бол одоо ярьцгаа та нар. Эрүүл мэндийн салбарын төлөөлөгөө, эрүүл мэндийн салбарын төлөөлөгчийн хариултаа өг. Тэр эрэг сул гараад байгаа яадаг нь сөрөг гараад байгааг нь уу. Энэ юмныхаа хариултыг өг. Гэ татаж оруулсан хүмүүсээ буцаад нядлаад байна шүү дээ. Наад тэр сүүлчний бүст байгаа тусгаарлагддаг орж ирсэн хүмүүсээ ихтэй та гаргадаг үл. Ихтэй тэрний дараа наад тэдний тусгаарлагдсан байгаа жолооч нарыг хойж гаргах шаардлагатай байна. Хонтоод урандаад шудраг хэлье. Би чамтай нэгж яриаг байгаа. А би хэдэн жолооч нар би өөрө мэдхгүйгээр 14 группт оруулсан байна. Тэгээд ингээ бүгдийг сонсч үздэг. Аа тэгээд эднэрт би албаны хүний амнаас гарсан мэдээллийг би дамжуулна. Би өөрөө дур мэдэн ярих тийм юм бишээ гэдгийг хэлсэн. За тэгээд албаны хүмүүсийн мэдээлэл авъя. Бомбын зөвлөр бүх одоо асуудал шилжснээс хойш асуухад хэлж байгаа шундаа дараа зөв шүү. Автэвэр мэрэгжлийн хяналт. Аа наад юу эрүүл мэндийнхэн бүгд Бомбын зөвлөлийн дараа хундгаа мэднэ л гэж хэлдэг шүү. Тэр үнэн шүү. Мен засаг даргаахаа захимжийг өөрчлүүлчих тэгвэл хамбог сумын нутаг дэвсгэр дээр байгаа тэр засаг даргаын захимжийг өөрчлүүлчих. Хэм бол тэрнийх энэ дагуу ажиллая. Тэг яг тэгвэл энэ өнөөдөр эрэг гарсан бомбыг тэрчгээр нь буцааж хөөж гарах гэсэн шийдвэр хэнээс гарсан тэгвэл. Энэ яг энэ шийдвэр гаргасан хүн одоо эргээд тэр гаргасан шийдвэрээ нэг харчих хариултаа өгчих. Бидний хэрийг сонсох хэрэгтэй байна. Дүмби төлөө өргөд байгаад идэг. Бид нэр энэ бохимдоо суугаад идэг. Ардны хитэн жолооч яарад идэг. Давчтаад идэг. Цүлтэй нөгөө хитэн жолооч төр нэг хитэн цагдаа ирдэг. Одоо гаргадаг хөөдөг дуудаг болоод онцоогоос ирдэг. Гарах гэдэг удаасаа бооны эсэргүүцэл тулгардаг. Нөгөө хэдэн биднэр лугаа эргээд ярддаг. Бид нар дээрээс төрөөс хариулт авах гэхээр хариулт өгдөг хүн байхгүй. Өнөөдөр орж ирж байгаа таны ерөнхий байдал ийм л биш үү?
зөвхөн өөрийгөө айцаас нь өмгөөсөн юм ярьж штэ. Та бомбын төвлөлийн шийдвэрийг та гаргадаг гэв үстэ. Гарын үсгийн та зурж байгаа гэж байгаа үстэ. Өнөөдөр ийм хариулт өгөө зогсч үлээд одоо арай биш ээ. Арай биш шүү нэрэ. Хайрхан багийн шуурхайч тавдар бичиг тоот хүсэлт ямар ч юм ирэх юм байсан бүх юм бомбын зөвл рүү шилджсэн. Ингээд хайрхан багийн шуурхайч шатаа шатаавдар сууж хоёр цэцэрлэгийн багшаа сурдлыг асуусан. Одоо мэдэн мэдээлэл нь жолооч нар чи хайрхан багийн шуурхайч тав руу өөх юм уу? Хайрхан багийн онцгой комисс тандах юм уу? Яг хааш нандах юм бэ гэхэд бомбын зөвл бүх эрх мэдэл байгаа. Манай хайрхан багийн шуурхайч тавдар ямар ч мэдээ хүсэлт жолооч тээврийн тээврийнхний ямар ч одоо тоот хүсэлт юм авахгүй. Бид нарт хамаагүй болсоо л гэж хэлсэн. Тэр хоёр цэцэрлэгийн багш нь. Ахин шинжилгээ авах гэхээр яагаад хориглоод идэх юм бэ? Имлэгийн байгууллагын дээр одоо хөөсөтийн хүн байвал энэ дээр хилээд өгөөч ээ. Дахин шинжилгээ авъя гэхээр л юусоо болохгүй гэд ингээд ах юм. Тэгээ төрөвчлэнгээр авахаар нь зөв зөвөл тэр хүн гарч байгаа байхгүй юу? Тэгээ тусгаарлалтын байр тусгаарлалтын байранд байлгана гэдгсэн бид нар тусгаарлалтынхаа байранд гаргацсан шүн 5 цагт. 5 цаг тэр хүн эрэг гэдгээ мэдээлэл нь 90 гутаа. За би тусгаарлагдъя. Би яагаад юм бэ гэдгийгээр бүр ингэж байгаа ч гэж тээ. Сонсч төрийн байгууллагын тэр ордер миний нэрийг барьж урдаа гараад идэх төрийн байгууллагын ордер тайлбар өгцгөө хоё. Хүн нэрээ тогс өдөө гэж үгүй гоош. Бас одоо өвтүүлтэл бирүүн хатгуул бас өрвөлцөн бас. Чи бас монгол хүн байна да. За өдриймэн дэ. За энэ болсон юм над зэг мэдсэнгүй би дөнгөж сая орж ирсэн. За хундаа дарга та бас жоохон баримт болохоотой юм байна шүү. Автыг карманч шиг зүгээр ухраа. Нүүр нүрээ хараад янз янз юм ярь чадахгүй гэж тэгээд бодлоо зүгээр олон нийтийн сүлжээтэр нэг сайн хүн болох гээд зүгээр ухраа зүгээр. Тэг ч гэсэн байгууллага бас өмөрөөд юм ярих хэрэгтэй шүү. Юу автыг аж ахуй нэгжүүдийн карма мармаа гэж юу яриад байгаа. Онтон зөвлөлийн хурлаар асуудлууд орж ирэлт яла тэр компаниудын асуудал орж ирэх нь миний үүрэг штеп. Би тэрийг оруулж ирэх ёстой. Тэг яах вэ? Энэ аж ахуй нэгжүүдийн асуудлыг шийдэхгүй би энд юу хийж суух юм? Тэгэхгүй сүулт нь ингээд нэг сонь сони юм яриа. Та тэгвэл энэ аж ахуй нэгжүүдийн асуудлыг яах гэдэг болохоор хөлөө үсгэж зор шийдээд байгаа. Төрийн байгууллагууд бүгд хоорондоо уялдаа холбоотой байх ёстой. Тэр хамбогд зүйн засаг дарга нь аймгийн засаг дарга нь Монгол улсын ерөнхийлөгч байна уу? За яг халуун цэг дээр болж байгааг үл явдсан юм байлаа. Ийм асуудал нь болж байна, ийм асуудал нь болохгүй байна. Энэ асуудлыг бодохын тулд бид нэм арга хэмжээ авах хэрэгтэй байна. Гэдэг талаас нь харилцан яриа өргөнгөлж энэ асуудлыг шийдвэр гаргах хэрэгтэй. Та бомбын зөвлөлийн хөвдөд. За эрхэм хамбогд зүйн засаг дарга таны надад гаргасан шийдвэр чинь манай энэ Хамбогцом хайрхан багийн утаг дэвсгэр дээр оршин тогтнож байгаа энэ хөрсөн дээр буусан шийдвэр шээ наа. Энд зовлон зүтгүүр нь юм байна гэдгийг та задлын шинжтэй боцоогоо тавих тийм бүрийн эрх хөхийг үнштэй та. Энэ ПЦР-тай шинжилгээтэй холбоотой юм тийм асуудлуудыг бол шууд юунаас асуу. Эрүүл мэндийн байгууллагаас асуу. Энэ аймаг дээр энэ шижир туу ягаад одоо цагаан хад руу очидгүй нэг сайхан дарга байна. Цагаан хадыг өдөрддөг. Эрүүл мэндийн чиглэлээр өдөрддөг дарга байна. Энэ даргаас нь асуу. Хөшүүдгээд хөшүүдийн баг ажиллаж байгаа гэсэн өчигдөр уучигдраас эхэлж тэр хөшүүдийнхнээс суу. Яагаад ингэж идэнг гэдэг нь асуу. Аа бомбын зөвлөлийн хилцэж байгаа тэр хуваар муваартай асуудлыг тэр автоверэс суу. Та нар яагаад тулгаж оруулаад ирд юм бэ? Яагаад хяналтгүй юм бэ? Бид нар өөрөө ч хямдгүй наадах гэж чам. Тулгаа оруулаад ирд. Хагсаанд бомбын зөвлөл суралтын ихэр хагсаанд амжихгүй нэ. Бүтсэнд гэдэг. Бүтсэнд нь болохоор хятын тал нь цаг нь олчлоо. Эндлээ тэглээ гэдэг ингэ яаруулдаг. Наадах чи үзэн ч харах юм байхгүй нь ясам дээр бомбын зөвлөл явж байгаа шүү. Автоверийн байгууллага л хийж байгаа шүү. Үнэн хэлийг анхаач. Эхлээд тэр хамгийн сумын засаг даргын захирамжийг өөрчлүүлчих тэр засаг даргатай эхлээд уулзраа олчих. Дараа нь тэр захирамжийн өөрчлөлтөө дэрвэл тэрнийхэн дагуу ажиллая. Тэр ажлын хэсэг байгуулт юм уу яа гэвэл тэр захирамжийн өөрчлөлт тэр арга хэмжээг эхлээд авчих. Бусдаар би тэр захирамжийн өөрчлөлтөө гоо тохиолдол тэр нутгийн төвсөрийн тэр эзний захирамжийн өөрчлөлтөө гоо тохиол би ямар нэг арга хэмжээ авч чадахгүй юм чи. Үнэн хэлэхэд. Хамгийн засаг даргатай уулзсаа. Сумын иргэдийн урал өчтөр уржигтөр хуралцсаа. Энэ дээр хайрхан багийн онцгой нөхцөл байдал
хайрхан багтай уялдаа холбоотой шуурхай шатав. Хуулийн дагуу хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа чинь муу байна гэдэг шүүмжлэгийг хэл сайн засаг даргад бүр иргэдийн урал дээр. Аа тэгээд засаг дарган тэр 28 хоног тусгаардаг асуудлыг өөрчилсөн штеп гэдэг. Өөрчлөсөн журам ортол мэдэхгүй сууж байлээ. Ундаа дараа би хэлсэн. Би бас өмнө нь энэ хил боомт ингээд та бүхтэй хамтарч ажиллаж байсны үед бол бас сэтгэл өвдөх юм дээр өвдөж байсан. Тэгээ би асуудал авч хэлсэн. Яагаад гэвэл энэ олон жолооч нарын гүрүүдүүд над руу хой хувьсгалын чадар өчнөө юм асуудаг. Тэрүүнд нь бас нэг үнэн зөв мэдээлэл ганц хоёр юм гэсэн хэлээд өчих юмсан гэдэг үүднээс энд явж байгаа. Яс нэг мундаг том хүн эрхлэгчтэй ярьлаа, эрхэн сайдтай ярьлаа, сангийн сайдтай ярьлаа гэхэл нэг том хүн яасан том юм? Яасыг танил талаараа далайлгад ээ? Их том юм. Компани захирлагаа 5-7 унтсан их ганган хүн юм. Зураг сойлч ертөнцийн чи бүгдийг л харлаа шүү дээ. Их л тансаг юм байна ер нь бол. Энд дотор бидний нүүр цараа бол бидний үг сонсож байгаа ганц байгуулга нь автоэр л байгаа шүү дээ. Үсэр хэн байгаа юм тэгээд? Одоо би автоэрийг өмөрлөө гэхээр одоо бас авилгалын хэрэгтэй байгаа гэж шаачих юм бодгоо. Энд тэгж мэдхэр нөхдөд биш эднэр чинь. Автоэр надад асуудаг шиг ярьдаг шүү дээ. Автоэр бүх асуудлыг зогцуулдаг шүү дээ. Энэ зам дээр явж байгаа тэрний гэрчлэгч автоэр мэддэг юм байгаа шүү дээ. Бонтын зөвлөл, бонтын зөвлөгөөд нь бонтын зөвлөл хуралдаад хэлцээ шийдвэрлэж байгаа асуудал нь хундаг гаргаж байгаа асуудал биш шүү наадах чинь. Бонтын зөвлөл хамтын шийдвэрээр гаргаж байгаа. 6 хүний шийдвэрээр гар өргөө шийдэж байгаа асуудал шүү. Ярих гэж бол бүгднтэй л зэрэгт ижил тэгш яраарэ. Онцол цохоод илүү тутууныг явуулах юм гэдэг юм байхгүй л үү наадах чинь. Хин хаанаас санхүүжилт аваад эвгүйгээ явуулах гэж нэгдэж чинь бүгд мэдчихэж байна наадах чинь. За манай байгууллага өмнө нь бол хуур хийгээд явсаа. Одоо бол наацын бомтын зөвлөлийн дэд ажлын хэсэг гээд хуулаар шийдвэрлэгдсэн ийм ажлын хэсэг одоо нэг үрчлэн суугаад ингээд хуур хийж байгаа. Хамгийн гол нь тэгвэл яах гэж одоо өөрсдөө батлах мэдэхгүй байгаа юм бол мэдэхгүй юм дээр гар үсэг зураад байгаа юм бие. Би энийг нэг асуучмаар. Манайхан нойр хоолгүй суугаад энэ бомтын зөвлөлтөд нийлээд сууж байгаа. Хундаа дарагын цэргүүдтэй нь хамт нийлээд сууж байгаа. Нойр хоолгүй сууж байгаа. Энэ бол өнөө хамгийн гол нь тэгвэл яагаад өөрөө мэдэхгүй юм дээр гарын өсөж зураад байгаа юм бэ? Автоэрийн байгууллага, автоэрийн байгууллага гэвэл сүүлийн хэдэн хуварийг бол бомтын зөвлөл хийж байгаа шүү дээ. Бомтын зөвлөлд төрөл бүрийн байгууллагууд нь оролцоотой энэ хийж байгаа шүү. Асуудлыг чинь бүр одоо тэр энэ ковид гэдэг өвчин гарахаас өмнө Автоэрийн Батуулт гэдэг залуу надтай тэр бомтын наадал дээр зэргийн хаалтан дээр зогсож байхдаа яриад бас нэг одоо тэр үед чи одоо нэг янхан жолооч асуудал их яригддаг гэсэн. Тэр асуудал дээр над Батуулт гэж Автоэрийн байжаг залуу ярьж ишин. Нэг машин нэг жолооч гэдэг ийм та болчвол одоо манай тэнгэрийнх нь үйл ажиллагаагаа явуулах тийх төхөмтэй байдаг юм аа гэд. Тэр хүний бодлого зөвл байсан шүү дээ. Өнөөдөр хүртэл тэр хүн ажиллах хэрэгээ явж байгаа бах. Хаа яваа мэдэхгүй манай энд лаб байхгүй бах. Өөр газар очиод бас ажиллана. Ажлаа хийгээд явж байгаа бах. Хүсүүдийнхэн тэр одоо ямар хүн хариуцж шийдвэр гаргадаг хүн байдаг юм уу? Тэр хүнийхэн дугаар байна уу? Тэгээд ингээ асуухаар ерөөсөө хариулдаг утасныхын дугаар мэддэг хүн байхгүй. Ямар хүнээс нь яг асууж хүнд нь одоо бид нар яг харьцаж одоо дахин шинжилгээ, давтан шинжилгээ авахыг л одоо хилээд өгөөл их зүгээр байх юм. Зөвлөхөр даваа нэма. Амсгаа минь даваа нэ би чам чот хийчихээ. Хуунтын зөвлөхөр хундаг байт юм уу чи? А? Чи нёгийг бод хоёрыг тунгааж ирэн шүү залуу минь ш. Яг тэгвэл тэр цагийн тулгаж юм оруулж ирдгэн чи юм хянуулахгүй үзүүлэхгүй чи яах гэж оруулж ирдгэн чи? Энд дэр гараа үсэг зурцаач, энд дэр гараа үсэг зурцаач чи гүүгээд ирдгэн чиний. Чиний алдаа үсттэй ер нь болов аа. За, хундаа. Чи би чиний амсгаа биш шүү. Чи зүгээр огоорой. Би чиний өөдөө сүм хэл хэрэгтэй шүү. Чи өөрөө чи автоэр карма мармаа гэж чиний үе яриад байгаа. Үгүй одож яриад чи. Хундаа чи цагийн тулгаж чи хөрсөн дээр ажил сур заяа. Хутлаа орж ирсэн нэг томч нэг гар хөлийн өсөг зурхаа илүү хурд хурд гэж өөрөө тгээ гараа явцдаг гэж чи хөрсөн дээр ажил сур. Энэ чиний цэргүүд юу хийж байна? Нөр олгүй ажиллаж чи мэдх юм уу? Мэдхгүй шүү дээ чи.
Болохгүй шулуухан хэлээ. Ажлын өгч байгаа цагаан шалгуулын амар. Нин үгүй хэлээ. Наа чи ингэж хэлэх хүн байхгүй ш үнэн хэлээ. Энэ гурав дуу сонсож байгаа бүх захирлууд сонсож ав. Хилийн зүгийн дараа хундаг ажлын өгч байгаа шалгуулын нээлттэй. А харин наа чи ингэж ажлын өгч байгаа шалгуулыг гэж хэлэх дарга байхгүй наа чи. Үнэн хэлээ би. За хундаг дарга та энэ та бас албан тушаалтай байж болно. Тэр сангийн сайдтай ч хүн ярьж болдгоо. Ерөнхий сайдтай ч хүн ярьж болдгоо. Ерөнхийлөгчтэй ч хүн ярьж болдгоо. Адилхан Монгол хүн. Монгол улсын үндсэн хуулийн төгөөнөд тунхаг дотор Монгол хүн үжил бодлоо илэрхийлнэ. Сонгол сонгогдноо. Тэгэд их үеийн нэг хүчлэн заагаад өгсөн байгаа үстэ. Заавал одоо ерөнхий сайд бид нартай харьцсан хүн тийм том хүн харьцдаг юм уу? Тэр хүмүүс чинь тийм их том гэдэг нь юугаараа тийм том байдгийг. Өксөн арчаагүй халтар хүүхэд байсан тэд нэрээ харьцан явж явах хэрэгтэй хүмүүс. Таны өөрийн чинь үжил бодол өрөөсгөл байгааг энэ дэр харуулаад байна. Тэгээ болж байна. Надаа айгаад өхөн байхгүй. Шалгаад газар шалгаа явуусын заяо. Чи хинуулахгүй гэж чи өөрөө нээгээд хараад надаа танилцаад бүгд гараг хөлөөсөө зурддаг байх чи яасый. Чи угаасаа хийсвэр дээр удлаад удлаа өнөнг гар үсэг гар хөлийн үсэг зураад бид нар наадхан шиг хундаа дөнгөж одоо хийгээ явж байгаа биш үү? Энэ зоны төс зохион байгуулалт хийгээ явуусын заяо. Ийм хил ам арайс хараагүй заяо. Тус мапа хийж явсны чи мэдхийн да зүгээр давааны маа нин өгөхэд амар зая хоёрын мапа хийж явсныг би мэдхийн зүгээр. Амар зая ч гэсэн энэ группт байгаа бах зүгээр чулуу байлч. Хоёрын мапа хийж явсныг л мэдхийн зүгээр. Манайхан шалгаа гаргаад ирэх амархан шүү дээ. Наад хэдэн програм дээр шүүгээ гаргаад ирэх. Тэрний шиг амархан юм байхгүй. Зэргийн хүмүүс ёстой нэг шажигнал нь гаргаад ирнэ. Миний өгсөн л эвгүүдэх бах таа шалгах хэлэхэд. Хил хамаалах байгууллагууд бол улсын хил дээр ирсэн зорчигч тээврийн эрсэл, нүүрс тээврийн эрслийн машиныг ямар нэгэн саадгүй шалган нэвтрүүлээд гаргах л үүрэгтэй болохоос ш илүү дутуу одоо тэрийг буцаар энийг буцаар гэсэн юм байхгүй. Наад ч хуулийн дээр тийм байхгүй. За ондгаа чи мэдхгүй байж бичээд хэвчээ заа юу. Би чамтай адилхан яг чамтай адилхан зоо аль болох шодрог ажиллах хичээд заа юу. Миний мапа гэж юу аах вэ чи нэр инэдтэй юм бэ? Чи угаасаа хөрсөн дээр буудгуу чи ер нь бол харагдчихаг. Энэ ажхуй нэгжүүд хэлсэн заа юу. Чи зүгээр ажхуй нэгжүүдийн хамаа гэж. Манайх хамтарч ажилладаг байгуулгын хүрээнд энэ ажхуй нэгжүүдтэй чи яг ойр харьцдгийн заа юу. Одоо сүулдэ бүр ажхуй нэгжүүд хамтарч давааны баг төрийн байгууллагуудаа төрөхөж юм би тийм инээдтэй юм яриад заа юу. Чи бол бастал хөрсөн дээрээ бууж чадаагүйгүй шинжэн заа юу. Намайг юу хийгээ явж байгааг мэдэхгүй байгуулахар чи өнөөдөр ингэж хэлж байгаа юм заа юу. Хамаагүй шүү дээ. Тэр чалгад газрын шалгуулахад би угаасаа ажхуй нэгжүүдийн дунд ч хэлдэг. Асуудал байхгүй заа юу. Би бол цэвэр хүн. Энэг бол би нүүр бартам хэлсэн заа юу. Чи үнэхээр тийм асуудал байхын гаргаад ирээрээ. Унга би чамаг ийм асуудал ийм юм байна. Чи ямар зэрэг ингэ явж ирсэн гэж чи надад хэлээд чи хэлж чадахгүй шүү. Авторуун цэдэв амар зэрэг хоёр жил нийлж л одоо энд ковад гаргаж энд тусгаарлах бөмбөлөг үүсгэж л одоо тусгаарлалт энд тусгаарлал энд тусгаарлал гэж л ирэх болгож баах юм л зохицуулсан шүү дээ хоёр. Тэгээ хэний хаанахтай зөвшөөрсөн хаанхын толгоогоор хийсэн та нар өөрсдөө тэрийг хариулаач. Би энэ бомжин зөвлөлийн дараагийн маргааш би энэ бомжин зөвлөлийн хурлыг 10 цаг зарлчихэ. Бомжин зөвлөлийн хурал дээр суух хүмүүсэн дээр өргөн бүлтүнтэй ирээ сууж болно. Энэ актерийн байгууллага улаан энэ хамбог цумын нэхэт даргаыг нурчих тэр. Хин энэ одоо юугаа ялт нь хараа. Хиний тушаалаар хиний захимжаа шийдвэр гаргасан эрүүл мэндийн байгууллага нь бас урчээ. Тэгээ бомжин зөвлөлийн хурлыг өргөцсөн байдлаар зохион байгуулчихэ. Ондаа дараа би ганц юм хэлчихэ. Ер нь бол танад одоо ингээд одоо ер нь хуваар хийх гээд ингэсэн одоо 3 4 хоног хүлээж байна яс юм дээр. Яг уу манахаас энэ сууж байгаа л та. Гэхдээ энэ хүмүүс чи ажил гарна ажиллаас гараас нь ажиллахгүй шүү дээ. Яг үнийг хэлэхэд энийгээ та одоо нэг өдөр батлагдсан байх ёстой жагсаалт өнөөдөр хаана байна? Та тэр хүмүүс рүү хэлээч. Би бол энэ жагсаалтыг генерал хэлж байна. Энэ жагсаалтыг яралтай бид нэр гаргаж ил тод байх хэрэгтэй гэсэн. Тэр амар заяа дараа инээтрийг хатаж болно. Гэтэ нотлох баримттай юм хэлээ.
баримттай юм байх юм бол хамаалах. Би ажлын өхөд бэлэн байна. Одоо энэ баримтын зөвлөл төр хуурийн чи асуудлыг баримтын зөвлөл мэдээд байгаа юм шүү. Баримтын зөвлөлийг одоо тэр шийдвэрээ бүгдийг гаргаад тавьчих гэсэн. Тэр 126 мөнгөлийн жагсаалтыг гаргаад тавьчих л дээ та нар. Алтын ирээш ийм гээд та нарт өгчл байгаа шүү. Та нар гаргаж тавихдаа нэг 2 хонгор гаргаж тавьад байгаа үст дээ. Тэрээс одоо тасдан зогсооч хэлгээд байгаа үст дээ. Тэгээд тэр бөмбөлөгт ирэх гарсан жолоочоо буцаая. Сүргийн буцаад ажилтаа болгох тал дээр санал бодлоо оруулдуулъя гэдэг ийм асуудал яриад байгаа шүү дээ. Чамд ноцгойрон хангалттай байгаа шүү дээ. Давааны ма шулуухан илчээ. Хангалттай байгаа шүү дээ. Зөндөөн дээр гарын сул урсан бөмбөлөг нэрийн дор одоо божигнуулаа хийсэн юм нар чи зөндөө байгаа шүү дээ. 1 2 3 дугаар удаагийн татаа авалт гэхээр та нар яаж заварталлаа? Аа 3 дугаар удаагийн татаа авалт гэхэд 1800 та нар ямар нэгэн бөмбөлгийн шалгалт хийгээгүйгээр кемпийн шалгалт хийгээгүйгээр та нар татаа авалт хийж ин оруулж ирсэнтэй чи энэ учир нь байгаа шүү дээ. Чи яг хүлэншүрхгүй байгаа. Дараагийн дугаартаа 4-т хэлж ин татаа авалт хийх гэхээр 1100 хүний нэрс зоогоод 1100 хүний ковот батлаад та нар энэ сум орон нутгуудаар тусгаалт хийгээд татаж чадахгүй та нар одоо ингээд кемпинг ч үзэж чадахгүй юм нэг гачи юм ийгээ ийцэн байгаа үстэ. Юуг нь нугаад байгаа надхаа. Маргааш 10 цагт бид наа бонд зөвлөлийн хурлт дээр чи ярив мэдүү. Та нар дэлгэх материал чи би дэлгэж байгаа ярина танарт бай. Санаа жолооч татаа асуудал чинь бол үе шаталтай энэ байгууллагуудын оролцоотойгоор хийдэг ажил баха. Бид нар дур мэдээ хийчих тийм ажил биш шүү. Тэр нотлог баримтын юмудаа гаргаад. Одоо манайхаа шинжилгээгээ төрүүлээд өгчмээр бах юм аа. Хамгийн түрүүлж шинжилгээгээ яаж өгөх вэ? Тэрний нэг утасны дугаар шийдвэр гаргаад өгөөч ээ. Ганцхан хамгийн түрүүнд хүсэх юм. Тэгэхгүй бол одоо өнөөдөр хөөж гаргана гэдээ ингээд цагдаа нар нь онцгойгийнх нь ирээд одоо жолоочныг минь одоо бөө юм болоод хэцүү байна. Тэрийг л одоо хамгийн гол нь одоо хурд нь яаж шийдвэрлэх үү? Тэр хөөсүүдийн тэр хүмүүстэй нь яаж ярих үү? Ямар дугаараар холбогдвол болох болоо? Мэддэг чаддаг хүн байвал хэлж туслаач ээ. Ер нь бол энэ сошиалор нэг сайн хүн болох гээд тэгээд нэг л дууга чигээд байх нь надад бол өндөд таалагдахгүй л шүү. Асуудал үүдэм бол тэр хууль хяналтын байгууллагууд хэлээ шалгуулаад зөрчилтөө өнөө зөрчилгүй өнөө тэрийн тогтоолгод юм байгаад нэг ингэж олон нийтийн сүлжээгээр ингээл оо нэгнийхээ ажлыг үгүйсгэж байгаа юм шиг яагаад ч байгаа хэрэгтэй гэж байгаа юм шиг нэг иймэрхүү байдал бол ер нь таалагдахгүй шүү. Үнэхээр тийм асуудал үүдэм бол тэр хурал дээр шийдэх хэрэгтэй шүү. Тэмч ямар хүнтэй холбогдвол болох юм болоо та бас нэг эмнэлгийн төлөөлөл байна нэг хэлж туслаач ээ юмдаа эмч. Нема маргааш хурал дээр аль аль талаас юм аа суглуулж байгаа материалаа суглуулж байгаа тэрэн дээр ярилцъя зээ шулуух хэлэхэд нэг одоо нэг сошиалор нэг од болох гэдэг юм алга наач. За түрүү хундаа дарга надыг 5-7 унтсан яасан баян тансхийн гэж хэллээ. За 5-7-ыг би унтгүй миний ихнэр унтгий миний ихнэр би муутай. За би тэгээд харвагасаа бизнес хийсэн амьдралын төлөө явсан хүн л дээ. Тэгээд нэг зэргийн энэ сайхан хурандаа султаа хүн надад яасан гоё машин унтгий янз бүрээр ярьж ашигна. Би ланд 78 76 хуучин юм жарисаар оролттой автоспорт олонсон жир бас тамирчин үе. Сайхгүй та нар шиг сайхан ярина. Тэгээ яг би бол ланд 78 79 ондгүй юм байна. Тэр гоё штэ өгшөө бас. Оо сайхан сайхан Монгол ирчүүд чи юм зүрх зоригтой бас цэежний бэдтэй хүмүүс. Ингээ сайхан яриад очир олох хэрэгтэй штэ. Тэгэл нэг очир нь ойлгохгүй дэн төр юм нөхдүү тал тал юм яриалаа тэр. Бүгдээрээ нэгдээл энэ чи Монгол хүмүүс байна. Энэ бомтор ахиухан хүмүүс гарч ивэл бидэнд хэрэгтэй штэ. Ягаар ажил сайжруулах талтай биднес яаж болохгүй, модалч болохгүй. Зөндөл юм байна шүү дээ. Амьдрал өчнөө та нар энэ жолооч нарыг 2 3 сар ингээд тэр хэцүү уурхийн үргүүхтээс хоол, хүүхдүүдтэйгээ камераар хараад аав нь очлоо, цалинга аваад очно.
бодлого монгол хэрчүүд байж та нар. Өрөвдөн шүү дээ тэр залуучууд. Би түрүү хэлээд тийм үрдлийн насны хичнээн сайхан залуучууд энэ байж. Та нар ирэх юм бол бодлого сэтгэлтэй. Яах юм бэ бид нүстэй гэж ингэнтэйг ингээл өдөр дор орох бид ямар ч хэрэггүй шүү дээ. Яг нөө амьд царгалын сайхан зөрөгтэй ах байна. Сайхан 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 нэг талдаа сайхан ойлголт төрүн сайхан. Би бол дэмжиж чинь. Сайхан шударгаар тэр 10-10-аар нь хуваагаад хуваагаад оруулаад тэр хэлийн өмнөхийн төвийнхэн даргын дуудаад одоо ямар гаргалгаа гарцсан байна. Яавал бид урагшаа ахих уу? Яавал бид хөвчих үү? Бид хөргөлж ингэ толшилтоод ингэж байх юм уу? Бид чинь Монгол хүмүүс дэлхийн талыг эзэлчихсэн Монгол чингэлийн хүүхдүүд шүү дээ бид нар чинь. Ийм жижиг асуудал шийдэж чадахгүй ингэж ч болохгүй. Мөнгөтэй төгрөгтэй эрх мэдэлтэй байх сайхан л да. Ер нь бол бүхмийн хөдлөгч нь гэж боддог, нөлөөлч нь гэж боддог бол сайхан л да. Ер нь бол ямар ч аав хүүгийн сэтгэл зүрэх дотор явдаг л хэд байх л да. Гэтэ миний ажил бол өөр. Би Монгол улсын давхрын хэлийг хангалж байгаа. Өөр юм байхгүй надад. Миний санал өнөө сайхан 50 зөвсөл гэдэг нь сайхан газар байт юм агаш. 50 зөвсөл энэ нь хурлын зал гэдэг үгтэй шүү дээ. Эн дотор сайхан тэр кемпин байна уу, бөмбөлгийн байна уу, менежерүүдийг сайхан цуглуулад юм уу, захирлууд нь тэр байгаа бол хүмүүсийн цуглуулалт. Бонусын зөвлөлийн хилэн талангуй хийл та тэнд сайхан нүүрэн дээр чиг нээлттэй. Тэгээ сайхан яри. Хоорондоо асуулт хариултаар юмудаа нэг нэгтэйгээ солилцсан. Аа шийдэгдэхгүй ойлгомжгүй юм бол газар дээр нь хариулт нь өгье. Ийм саналтай нь бол мага 10 цаг тань цагтаа эхлэе. Үн дээр аюуны таймс уулын хурлын заланд эхлэе. За саяны ярилцлага биднес бас шийдэл харагдлаа. Одоо цөмөрөө шийдлээл яри. Одоо хэдүүлэн энэ төрийн байгууллага энэ хоорондоо уялдаж бизнесуд хоорондоо уялдаж ажиллах энэ юм чинь хамгийн чухал байгаа. Тэгэхээр засаг дарга нэхийд одоо тэгэхээр банкны комисс, төр үнцгийн төв, мэрэгжлийн хяналт бүгдээр энэ үндэснийхээ компаниудыг сайхан бодоод аль алийг нь авах гээх юм байна. Монгол эрчүүдийн нэг сайхан тэнүү ухаанаар танаар бодох хэрэгтэй. Одоо бидэнд маргалдах тийм цаг хугацаа биш. Бүх юм цаг хугацаатай, секунд, минут, минуттай болцсон. Энэ махан шүндэр байгаа үед аль болох зөв шийдэлтэй, хэл бод шударга, шилэн байвал бидний сайн ажил урагшаа. Аа тэр бүгдээрээ сайхан ярилцъё. Одоо тэгээд бидний цөөхөн монголчууд хоорондоо өвтэй байвал болно. Сайн сайхан ярилцлаа зүгээрээ. Энэ бой пауэртай ярих хэрэгтэй шүү дээ зөмөрөө. Ир усуд. Тэгжээс энэ хорхон том олон. Нэг сайн нэг тээврийн байгууллагын төлөөлөлгээд нэг хайрхан холбоо өдрөг байгуулагдсан шүү дээ. Нин үйлчлэгэд энэ өнөөдөр та нар бүтэ ажиллах би зүгээр тэрийг хүсье. Одоо нэг 6-4 цаг болж байна. Сайхан бүтэ ажиллаад маргааш хурал болтол нэг сайхан ажиллаад энэ бөмбөлгүүдээс одоо ямар санал хүсэлт байгаа одоо 150 бөмбөлөг байна л гээд байна. Гадна хэдэн жолооч байгаа зүгээр ингээд нэг юмхий юм ихгүйгаар энэ бөмбөлөг дээр ийм асуудал байна. Энэ дээр ийм байна гээд энэ юмудаа нэг нэгтгэхэд маргааш нэг бомж зүйл дээр нэг орж ирээд нэг өнөр нэг суучаад бөмбөлөг өмдгөр нь ярилцчихэлтэй зүгээр энэ үйлчлэгт хилэн талангүй лээ. Бүгд бүгдгээр нь ярилцчихээ. Тэгээд тэрэн дээр тэр хуваар моориг нь харгаа баталчих. Харъя хэдүүлээ. Өөнөрөө харж байгааг хянуулаад тэгээд батлах хэрэгтэй бол батлаа хийчих. Алхчуулах хэрэгтэй бол алхчуулаад хийчих. Тэгээд нээлттэй тэгээд тараагаа тараагаад аваа юу. Тэрэн дээр одоо нуу цаагаадах юм бол байхгүй. Харин би одоо энэ хамбар зумын засаг дарга руу ярьж чинь уцаа авахгүй байгаа юм. Засаг дарга гол нь тэр засаг дарга сууж явах хэрэгтэй юм аа. Эрүүл мэндийн газраас тэр PCR яагаад эргэх PCR яагаад эргэх сул болоод идэх талаар одоо тэр эрүүл мэндийн байгууллагын нөхдүүд хариулт өгөх хэрэгтэй. Хамгийн сумын шуурхай штаб гэж яг юу хийдгийг тэдрээс ажиллаа танилцуулах хэрэгтэй. Ингээд энэ ялгаа салгаагаа хэдүүлээ маргааш нэг олцохоо ёо яг үнийг хэлэхэд юу вэ? Зөв зөв үнэхээр дэмжиж шүү. Одоо нөгөө бөмбөлөг бөмбөлгөөр нь ярилцъя гэдэг чи яг зөв шүү. Одоо 126-аас хойш бүх бөмбөлгүүд чи өрхөгдчихөө тэнд байгаа хүмүүс чинь одоо 2 сар гараа тэгээ цагаатанд очиж сар гараа одоо ажилгүй ингээд суугаад байгаа байхгүй юу. Тэрэлтэл дээр яг ярилцах нь зөв шүү. Тэнцсэн бүх шалгалтандаа тэнцчихээд одоо ингээд ажиллаа гэж чадахгүй хэцүү байгаа шүү дээ хүмүүс. Одоо биржээ чиглэж өгөхгүй байх одоо автоэр бас тэрийг бас хурдлуулах хэрэгтэй. Ягаад биржээ бичиж өгөхгүй байгаа шалтгаануудаа тайлбарлах хэрэгтэй.
За бөмбөлөг бөмбөлгөр нь ярилцгаа гэж энэ хундаа дарга хэлдэг зөв шүү. Энийг бол дэмжиж байна. Маргаашаа 50 зогсоол байна. Цааланд хурал хийнэ гэдэг нь ч зөв. Очиход байлан байна. Бөмбөлөг эрг бөмбөлөгч гэдэг юм цагаатнаас гарах гарахгүй асуудлыг боомтын зөвлөл шийдэхгүй. Энэ бол ойлгомжтой. Тэр Хамбог цумын засагдлын захирамжийн дээр нь байгаа шуурхай штабын шийднэ гэдэг бүр бичээтэй байгаа. Цагаан дээр хараа бичээтэй байгаа. За тийм ийм хүмүүс маргааш ирэх юм бүгд юм. Хамгийн гол асуудал чинь наач нэг 30 гэдэг үнэтэй бомбилог байлгахад дундаас нь ганцхан жолооч ээрийг гарчаад шүү дээ. Тэгээд тэрийг оолтоор нь хөөж гаргаад байгаа л гол асуудал байна шүү дээ. Үшээ нэг тийм яриад гонц асуудал биш. Бусд нь болтороо тэгээ хуваарийг сайхан хил тод гаргаад өгч гэсэн юм хүсэл тавьчих. Нэгээс аваад 150 байна, 160 байна хамаалах. Жагсаагаа тавиад өгч. Тэгээд болоо шүү дээ. Тийм л асуудал яриад байгаа шүү дээ. Яагаад бомбилогоор нь хөөж гаргаад байгаа юм бэ? Тэр нэг хүний төлөө өчнөө хөл охирч байна. Өчнөө их суртын ачаа зогсон байдалд орж ирнэ гэдэг асуудал яригдаад байгаа шүү. Энэ группийг бас ажиглаж байгаа эрүүл мэндийн байгууллагын нөхдүүд байгаа. Эрүүл мэндийн нөхдүүд энэ дээр яг хариулт өгөх. Яг эрүүл мэндийн холбогдлолтой юм нар яригдаад байна шүү. Тийм болохоор эрүүл мэндийн хариулт өгөх. За энэ хатан бас нэг асуудал байгаа байна. Энэ нь 1-2 дугаар ээлжинд жолооч татан авах тусаар шийдвэрийн дагуу зөвшөөрөл олгогдсон нэрсэд ороод татагдсан ийм жолооч нар байгаа. Гэхдээ ар гэрийн ачагдльтай улмаас тухайн яг одоо татах хугацаанд компани ажил жолооч нараа татах хугацаанд бол хамрагдаж чадаагүй. Хүндэтгэн үзэх шалтгаантай. Тэгээ 9 сарын 1-ээс хойш бол албан ёсны тусгаарлалтанд орсон, хянагдсан ийм хүмүүс одоо болтол нөгөө цагаан сурчлын өсрөө оруулж ирэх зөвшөөрлөө олохгүй байгаа юм аа. Энэ тал дээр ямар нэгэн байдлаар нааштай хариух арга байна уу? За, хайрхан төрийн бус байгууллагын нөхдүүд энэ тавьж байгаа санал хүсэлтүүдийг бүгдийн сайхан нэгтгэхэд маргааш хурал дээр орж ирэх шүү. Бүгдийн сайхан нэгтгэхэд бүмлэг үндлгөр нэрийг гэдэг шүү би. Яг л бүгдийн сайхан нэгтгэл аль бүлэг дээр ямар асуудал гоо хаана алдсан гэдэг сайхан проректороо сайхан цацчихад ярив. Проректороо сайхан цацчихаа бүмдүү өнгөөр нэршин гаргаад тавьж байгаа тэгж байгаа дээрээ.